Хай манайхаан, өнөөдөр Halloween-д зориулсан сонирхолтой viral видеонуудыг туршиж үзэцгээе. Хамгийн эхний видео бол царан. За, ингээд хамгийн эхний видеонд маань мэдээж цагаан тэн хэрэг болсон. Тэгэхээр Улаанбаатар тээнийхээ цагаан өнгийн тэнийг ашиглах. Царан! За, энэ ийм боллоо. Одоо харин дараагийнхаа видеог туршиж үзэцгээе. Дараагийн видеонд маань powder хэрэг болно. Ингээд туршиж үзсэн хоёр будалт маань бэлэн боллоо. Харин одоо дараагийнхаа бичлэгийг үзэцгээе. За, ингээд өнөөдөр viral болсон видеонуудыг туршиж үзлээ. Та нар ч гэсэн бүр гоёор туршаад үзээрэй. Bye.